За, тэгэхээр яг түрүүнд дурдсанчлан ер нь хиймэл оюун маш эрчимтэй хөгжиж байгаа яг энэ цаг үед бол уламжлалт стереотип ойлголтууд нэлээдгүй өөрчлөгдөх ийм хөдөлгөөн бас ажиглагдаж байна л да. Тухайлбал яг маркетингийн салбар дээр энэ өөрөө бас нэлээн хүчтэй орж ирж байгаа шиг байна. Тэгэхээр энэ нь өөрөө ер нь efficiency буюу одоо үр бүтээмж талдаа болон зардал бууруулах тал дээр тухайлбал яг ямар давуу талууд бас үүсгэж байгаа вэ? За, тэгэхээр эхлээд нэг цөөн хэдэн баримтат дурдъя, тийм ээ. Тэгэхээр McKinsey судалгааны компани хийсэн 25 оны судалгаагаар AI ашиглаж байгаа компаниуд бол борлуулалтын орлогоо нэг 10-аас 15% өсгөж чадж байна. За, мөн одоо Gartner гэх судалгааны компани бол үйл ажиллагаандаа AI-ыг ашигласнаар үйл ажиллагааны зардлаа бол 20% бууруулж байгаа. Тэгэхээр орлогыг өсгөөд бас зардлыг бууруулах ийм бодитой үр дүнгүүд гарч байна. За, дээр нь HubSpot гэх судалгааны компани бас маркетеруудын дунд олон улсад судалгаа хийсэн байна. За, тэгээд AI ашиглаж байгаа маркетеруудын 72% нь үр дүнтэй байна, бүтээмжээ дээшлүүлж чадж байна гэдэг ийм бүрэн төгс хариулт өгч байна л доо. Тэгэхээр нөгөө бодит үр дүнгүүд гарч байгаа учраас яалтчгүй компаниудын хувьд том жижигээсээ үл хамааран өөрсдийнхөө боломжинд тулгуурлаад хиймэл оюуныг одоо маркетингийн шийдвэр гаргалт, бизнес модель хөгжүүлэхэд ашиглахаас өөр аргагүй болж байна гэсэн үг. Нөгөө талаас бас цаг хугацааны хувьд ч гэсэн бүтээмж нэлээд өндөрсөж байгаа гэсэн ийм дүр зураг бас харагдаж байгаа. Энэ тал дээр ямар судалгаанууд байдаг бол ер нь одоо яг энэтэй ингээ уялдуулаад харахаар хүний нөөцийн хувьд ч гэдэг юм уу те маркетер гэдэг мэргэжил цаашид ер нь хэрхэн хөгжих вэ? За, тэгэхээр ерөнхийдөө хэд хэдэн чиглэлд үр дүнгүүд гарч байгаа ажлууд хийгддэг байна. За, жишээлбэл компаниудын хувьд гэх юм бол нэгдүгээрт бол мэдээж хэрэглэгчийн хэрэгцээ шаардлагыг бол уламжлалт бол хэлбэрээр бол одоо өөрсдөө судалгаагаа хийгээл өөрсдөө бүтээгдэхүүнээ хөгжүүлээл маш их цаг зав гаргадаг байсан бол одоо хэдхэн минутын дотор, магадгүй хэдхэн цагийн дотор шийдвэр гаргалтуудыг дэмжих мэдээллийг боловсруулж чаддаг болсон байна л да. Жишээлбэл одоо hyper personalization буюу хэт одоо хувийн мэдээлэл дээр нь тулгуурлах маягаар тухайн хүний яг үндсэн хэрэгцээг цаг алдалгүйгээр мэдээд тэрэнд нь тохирсон мэдээллийг тухайн мөчид өгөх ийм боломжтой болж байна гэсэн үг. Бодит цагийн оновчлол өндөр болж байна гэж илүү оновчтой болж байна гэсэн үг. За, хоёрдугаарт хайлтын системүүд дээр хэрэглэгч талаасаа ч тэр нөгөө талдаа технологийн компаниудын бий болгосон боломжон дээр тулгуурлаад компаниуд одоо маркетингийн сувгаа илүү өргөжүүлж байна. Жишээлбэл хуучин бол SEO буюу Search Engine дээр илүү суурилж хүмүүс хайлт хийдэг байсан хэрэглэгчид. Одоо бол GEO буюу Generative талаасаа илүү харж байна гэсэн үг. Нэг ёсондоо нөгөө хиймэл оюун ухаануудын бий болгосон контентууд дээр одоо хайлт хийх гэдэг юм уу? Эсвэл тухайн хүний одоо мэдээллийг AI-аар дамжуулаад хайж байгаа мэдээлэл дээр нь бид нар өөрсдийнхөө бүтээгдэхүүн үйлчилгээ мэдээллийг маш хурдан хугацаанд гаргаж харуулах руугаа илүү анхаарч байна гэсэн үг. Тэгэхээр одоо жишээлбэл хэрэглэгч маань өөрөө магадгүй Google руу орох уу, Gemini-аас илүү хурдан хугацаанд яг хүнтэй харилцаж байгаа юм шиг хариултыг илүү авахыг хүсэхгүй гэвэл илүү одоо AI-аас харьцуулалт хийдэг ч юм уу харах ийм чиглэл рүү илүү анхаарч байгаа гэсэн үг. За, мөн өшөө нэг гарч байгаа өөрчлөлтүүд бол контент бүтээх асуудлууд байж байна. За, тэгэхээр ирээдүйд ер нь график дизайнерууд маань байх үгүй юу гэдэг тий. Тэгээд магадгүй илүү сайн AI дээр суурилсан маркетер бий болоод промптуудаа өгөх буюу даалгавруудаа өгснөөр контентууд маань илүү оновчтой бөгөөд бүтээлч ийм контентыг богино хугацаанд зардлаа хэмнээд хийх боломжтой болж эхэлж байна гэсэн үг. Тий. А маркетеруудын хувьд гэх юм бол энэ ажлын байр бол яг ерөнхийдөө нэг хэсэгтээ бол хадгалагдах байх. Гэхдээ маш олон талын ур чадваруудыг цогцоор шингээсэн хэд хэдэн магадгүй одоо ажлын байруудыг нэгтгсэн ийм супер хүн болж хувирах хэрэгцээтэй болж байна гэсэн. Тэгсэн multi task одоо шаардаж эхэлж байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бидний нөгөө уламжлалт нэг л юмаа маш сайн бариад л түүнийгээ хөгжүүлээдэй гэдэг энэ ойлголт маань хөндийн төв нь өөр тал руу бас шилжиж байна гэж бас ойлгож болно. Тэгээд одоо жишээлбэл энийг дагаад нөгөө тухайн одоо маркетерыг магадгүй их дээд сургуулиуд хэрхэн бэлтгэх вэ? Яаж тэр мэргэжилтнийг бэлтгэх вэ гэдэг ийм асуудал яалтчгүй одоо сорилт болж гарч ирнэ. За, тэгээд тэр утгаараа жишээлбэл манай санхүү эдийн засгийн их сургууль энэ жилээс эхлээд за маркетингийн мэргэжлийг жишээлбэл AI дээр суурилсан хөтөлбөр болгож хөгжүүлж байна. Тэгэхээр нөгөө уялдуулах байдлаар. Тэгэхээр хичээлийн агуулга жишээлбэл тэр хүнд за зар сурталчилгааны хичээл байлаа гэж бодоход нөгөө storyboard буюу зохиолоо хэрхэн гаргах вэ? Тэгэхдээ AI-г яаж ашиглах вэ? А загвар дизайныг хэрхэн гаргах вэ? Постероо яаж бэлтгэх вэ? Медиа текстүүдийг одоо хэрхэн хурдан хугацаанд AI-г ашиглаж бэлтгэх вэ гэдэг юм уу те? Судалгаагаа яаж хурдан хугацаанд хүргэх вэ? Мэдээлэлээ яаж хүргэх вэ гэх мэт ийм боломжуудыг бид нар нөгөө мэргэжилтнүүдэд ийм ур чадваруудыг олгож эхэлж байна л да. Тэгэхээр тэр бол яалтчгүй нөгөө нийлүүлэгч талаасаа буюу мэргэжилтэн бэлтгэж байгаа их дээд сургуулиудын хувьд бол хөтөлбөр хөгжүүлэлтэн дээр бас сорилт болж өгч байна. А нөгөө талдаа бол энэ мэргэжилтнүүд маань өөрсдөө маш хурдан хугацаанд бас. Хөгжих. За, тэгээд ажлын байрандаа нийцсэн хүмүүс болох хэрэгцээ үүсэж байгаа гэсэн. Тэгэхээр таны өгч байгаа мэдээлэлээс харахад ер нь нэг талаас бол яалтчгүй зах зээлийн хөдөлмөрийн зах зээл дээр чиг хандлага бол өрсөлдөөний түвшинд аваад үзэхээр AI бол үнэхээр том сорилт болж нэг талдаа харж ирж байгаа шиг. Гэхдээ нөгөө талд AI-г оновчтой ашиглавал бас энэ эсрэгээр хөгжүүлэх боломж байгаа гэж хараад байгаа. Тэгэхээр ер нь яг таны хувьд энийг ямар өнцгөөс нь илүү экспертээр харж байгаа вэ? Мэдээж хэрэг нөгөө аливаа салбарын тодорхой хөгжил нэг талдаа бусад салбаруудад юм уу эсвэл тухайн салбарт боломжийг бүтээж байдаг, магадгүй бас сорилтуудыг бий болгож байдаг тийм. Тэгэхээр энийг бол илүү уялдуулж одоо ажиллах юм хэрэгцээ шаардлага үүсэж байна гэсэн. А би яг нөгөө боловсролын байгууллагын төлөөлөл гэдэг утгаараа бол бид нарт тулгарч байгаа сорилт гэдэг үүднээс нь тайлбарлаж байгаа. Гэхдээ энийг бол нөгөө мэргэжилтнүүдэд бэлтгэхэд бол илүү сайн анхаарч хөтөлбөрөө бидний хувьд ч гэсэн нөгөө хөтөлбөр бол өөрөө манай бүтээгдэхүүн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр утгаараа бол хөгжүүлэлтүүдээ хийгээд явж байгаа гэсэн үг. А яг бизнесийн байгууллага талаас авч үзэх юм бол түрүүний дурдсанаар те судалгааны үр дүнгүүдийг харах юм бол маш их боломжууд бүрдэж байна. Одоо орлогуудын өсөлтүүд бодитоор гарч байна, зардлууд буурж байгаа учраас цаашид энэ хэрэглээ маань улам л нэмэгдэх байх гэж бодож байгаа. Өрсөлдөөн бол нэмэгдэх. Тэгэхээр мэдээж их сургуулийн хувьд бол гол үндсэн зорилго бол одоо хөдөлмөрийн зах зээл дээр маш чадварлаг боловсон хүчнийг нийлүүлэх шүү дээ. Тэгэхээр та бүхний өнцгөөс ингээ харахад ер нь ирээдүйн чиг хандлага одоо уламжлалт ажлын байрны хэв маягууд бүхий мэргэжлийн онцлогууд одоо нэлээдгүй тектоник хөдөлгөөн ажиглагдаж байна. Яг зөв. А одоо их сургуулийн сургалт гэдэг маань ч гэсэн өөрөө маш онцлогтой болж эхэлж байна. Нөгөө уламжлалт хэлбэрийн сургалт гэхээс илүүтэйгээр яаж илүү цаг үедээ нийцсэн практик дээр тэр хүн гараад одоо ажлын байрандаа нийцэхүйц хүн болох вэ гэдэг дээр маш хурдан хугацаанд бүтээгдэхүүнүүд одоо нөгөө хөтөлбөрүүдээ хөгжүүлэх юм хэрэгцээ шаардлага үүсэж байна л да. Тий. Тэгээд энэ дээр бол олон улсын сургуулиуд ч тэр сургалтын хугацааг богиносгож байна. Одоо сургалтын хэлбэр технологиудаа ч гэсэн илүү практик руугаа нийцүүлээд маш хурдан хугацаанд хөрвөх чадвартай олон талт одоо зүйлийг хийх юм чадвар бүхий хүмүүсийг хөдөлмөрийн зах зээл рүүгээ нийлүүлэх рүүгээ л илүү анхаарч ажиллаж байна гэсэн үг. Тэгэхээр бас төгсгөлд нь нэг зүйл тодруулсан, түрүүний бид хоёрын ярьж ирсэн сэдвтэй уялдаагаар ер нь бол AI дээр бол маркетингийн хэмжээнд аваад үзэхэд промпт ер нь бичих нь маш чухал аа гэдгийг бүх түвшинд тайлбарлаад байгаа шүү дээ. Тэгэхээр тухайлбал танай дээр яг энэ чиглэл дээр чиглэсэн сургалт хөтөлбөр гэдэг юм уу, боловсруулсан програм нь юу вэ? Аа за. Тэгэхээр одоо бид нар нийтдээ бол нэг бакалавр болон мастерын түвшний 30 гаруй хөтөлбөрүүдийг санал болгож байгаа. Тэгээ эдгээр бүх хөтөлбөрүүдийнхээ агуулга дотор нь бол нөгөө тухайн мэргэжилтэн маань өөрөө ямар даалгаврыг одоо богино хугацаанд бий болгох, бүтээмжээ өсгөх вэ гэдэгтэй холбоотойгоорх хичээлийн агуулгуудыг бол бүгднийг суулгаж өгч байгаа. За дээр нь хиймэл оюун ухаан дээр суурилсан нэг жилийн одоо сургалтын хөтөлбөрүүдийг бас гаргасан байна. За тэр чиглэлээр илүү мэргэшсэн гэвэл одоо байгаа мэргэжилтнүүд маань манай сургалтын хөтөлбөрт бас хамрагдах боломжтой. А нөгөө талдаа бол нөгөө одоо ерөнхий боловсролын сургууль төгсөж байгаа хүүхдүүдийн хувьд гэх юм бол тухайн сонгосон мэргэжил болгоны хүрээнд за түрүүчээс нь бол түрүү дурдсанаар маркетинг болон бусад таван хөтөлбөрийг бол шууд AI дээр суурилсан хөтөлбөр болгож ингэж энэ жилээс одоо хөгжүүлэлтээ хийгээд явж байна гэсэн үг тийм. За танд хүрэлцэн ирж ярилцсанд баярлалаа. Та бүхний ажилд бас амжилт хүсье. За баярлалаа. Бид хөдөлмөрийн зах зээл болон маркетингийн зах зээл чухамдаа AI хэрхэн нөлөөлж байгаа талаарх сэдвээр санхүү эдийн засгийн их сургуулийн захиргааны нийслэлийн албаны дарга Алтангэрэл эрхэмтэй ярилцлаа.